За сайн байна уу? Сонон байна. За өнөөдрийн уншлагаараа бүгдээрээ та үрд ганцаараа байх уу гэдэг ийм асуултанд хариулж өгөх болно. За би өөрөө болохоор өөрийгөө ерөөдөл үрд ганцаараа байх гэж боддог байсан. Тэгээ бүр шийдсэн ч үе байсан. Нэлээд удаан хугацаагаар тэрний шалтгаан нь хинч надад таарахгүй байгаа юм шиг, хинтэй ч учрахгүй байгаа юм шиг санагддаг үе надад байсан. Энийхэн шалтгаан нь гэвэл ердөө сахиуснуудаас маань надад зориулсан онцгой хүн байсан болохоор тийм байсан байж таарсан. Тэгээд учирч байгаа хүмүүс тэр миний онцгой хүн биш байгаад байсан би ундууцаад дургуцаад харилцаагаа үргэлжлүүлдэггүй, доктортой болгоё гэж боддоггүй гэдэг ч юм уу тийм байсан байж таарсан шүү. За тэгэхээр та бүхний энэ асуултанд хариулж өгье. За group номер 1 Turning going with the flow гэдэг юм үзэр байна. Фокуснд харахгүй. За group номер 2 trust итгэл. За group номер 3 гайхамшиг. Гэдэг ийм 3 группнууд байна. За мэдрэмжээ мэдэрч байгаад хамгийн татагдсныг нь сонгож сонсоорой. Энэ бичлэгийг сонсохдоо сайхан мэдрэмжтэйгээ холбогдож байгаа нэг төв төлөв болж байгаад сонсох юм бол зөндөө их үр шимийг авах боломжтой, зөндөө олон талын мэдээллүүд орж ирэх боломжтой. Гэхдээ ажлынхаа хажуугаар гэдэг ч юм уу сатаарсан байхдаа энэ бичлэгийг бас сонсож болно. Хэрвээ тэгж сонсох юм бол та энэ мэдээллээс авахыг нь аваад гэхийг ингэж сонсоорой. За асуултуудыг нь танилцуулж өгье. Асуултууд нь эхлээд юун төрөнд энергийн шалгалтыг хийж өгнө. Таны одоод юу өрнөж байна вэ? Яг одоогийн хайр дурлалын хүрээнд юу өрнөж байна? Ахилт гарч ийн үү? Эсвэл гацалтанд орсон байна уу гэдгийг харж өгнө. За тэгээд гол асуулт буюу танд зориулагдсан хүн байгаа юу? Энэ хүн хэн бэ гэдгийг харж өгнө. За энэ хүний одоогийн байдал, энэ хүн яг юуг хийж байна вэ гэдгийг харж өгнө. Та тэдэнтэй хизээ очих вэ гэдгийг харж өгнө. Цаг хугацааг дараа уншлага харуулахыг дургүй байдаг. Гэтэ бүгдээрээ харж үзье. Юу гарч ирэх нь те? За эцэст нь танилцж нийлэхэд юу саад болж байна вэ гэдгийг харж өгнө. За нэмэлт хэсгээр нь болохоор таны яг одоо туулж буй зүйл таны хайр дурлалын амьдрал болон сүнсний үжилтэд ямар нэмэр болох вэ? Тэгээ яг одоо тохиож байгаа зүйлс учиртай юм хийгээд байна уу, учиргүй юм хийгээд байна уу, шал дэмий зовоод байна уу, тэгээ шал дэмий юм хийгээд байна уу гэдгийг харж өгнө. За та түүнтэй уулзахад яг одоо хийж болох алхам та түүнийг хэрхэн таньж мэдэх вэ? Түүний шин чанаруудыг харж өгнө. За эцэст нь сахиуснаас танд өгөх дохио ба замчлалын синхронуудыг нь хараад тохиролцож өгөх болно. За санхүүгийн амьсгал аваад группээс сонгоорой. Тэг бүгд групп өдрөөгөө оръё. Групп номер 1 уншлагада тавтай морил. За та returning буюу эргэж ирэх гэдэг энэ 20 татаа өдрийг авсан байна. Going with the flow гэдэг яг ярьсан чинь гадаа амар салхишуураад навчнар чимээ гаргаж ийн навч нарын чимээ байдаг да. Тэр их сонирхолтой байна те. Одоо намар цагийг бэлэгдэж байгаа. Сонсголын намар цагийн сонсголын бэлэгдэл, аудио бэлэгдэл, дүр зургийн ч гэсэн бэлэгдэл маш хүчтэй байна. Тэгэхээр энэ намар X нь таны амьдралд эргэж орж ирэх гэдэг ч юм уу те. Хүлээжсэн хүн эргэж орж ирэх гэсэн утга санаа энэ хөзрөндөө уулзшгүй. За бас дээрээс нь таны нийлэх хүн, сахиусууд нь таныг нийлээсэ гэж бодож байгаа хүн, танд зориулагдсан хүн нь X нэсэл өмнөхийн хүн байж уулзшгүй. За шаардлага байхгүй те хөзрнүүдийг нь харъя. Групп номер 1-ийн одоод яг юу өрнөж байна вэ? Яг одоо цагт хайр дурлалын хүрээнд нь юу өрнөж байна харъя. The Lovers доош харсан байна. Вау, окей. За, хайр дурлалын хүрээнд ямар ч үлээсэн маш их агцтай байгаа гэж сахиус нийлж байна. Юун төрөнд асар их агцтай байгаа. Одоо өрнөж байгаа зүйлсүүд таны хайр дурлалын амьдралд муу зүйл бол би ерөөсөө биш. Энэ баг ингээд урагшилж байгаа, дэвшилттэй байгаа, бүх зүйл сайн байгаа гэсэн утга сахиусууд нь хэлж байна. Ийм сонио утгыг хэлж байна, харуулж байна те. За тэгээд та хиний үнээс салсан байж болзошгүй, эсвэл хиний үнтэй нийлмээр байгаа боловч нийлж чадахгүй байж болзошгүй. Ийм нөхцөл байдалтай байна. Эсвэл таны яг одоо байгаа хамт
хамт нийлсэн байгаа хүн нь таны зөв хүн биш юм шиг санагддаг мэдрэмж төрчиж болцсохгүй, нэг л таарахгүй болохгүй байгаа юм шиг, нэг л буруу юм ийц юм шиг хайр дурлалын хосын харилцаанд ерөөхдөө жоохон юу гэдэг вүлээ өөрт юу гэх юм одоо юу гэж хэлэх вэ? Нөхцөл байдлыг бол эргээр харахгүй байна гэж харагдаж байна. Эргээр харахгүй байна. Тэ нөхцөл байдал эрэг биш. Димиж мигээд байгаа юм шиг, димиж болоод байгаа юм шиг ер нь л онцгүй дими байгаа мэдрэмж аяга хүчтэй төрж байна. За тэгээ одоогийн нөхцөл байдал нь ахилттай байдал нь гацанг байдалд орсон байна уу гэж харахад бол star одох үзэр гарч ирсэн. Тийм учраас бүр үнэхээр та ахилттай байна. Яг энэ замлаараа яваад ах юм бол гэртээ ирнэ. Яг энэ замаараа яваад ах юм бол ирэх ёстой зүйл дээр ирнэ гэж харагдаж байна. За. Одоо дараагийн асуулт нь болохоор тань зориулагдсан хүн байгаа юу? Энэ хүн хэн бэ гэдгийг хараад өгье. Wow, Quail and Gooseberry. Тань зориулагдсан хүн таныг ч гэсэн хүлээж байгаа. Тантай ч гэсэн нийлхийг үнэхээр их хүсэж байгаа, хүсэмжилж байгаа гэж харагдаж байна. Алтан ургалтай гэж шүү байгаа шүү дээ. 51-ийн дотоо шүү байна. 51-ийн тоо утгажиртай болцсохгүй. 5 дээр 1 нэмээд 6-ийн тоо буюу баланс тэнцвэрийг бэлэгдэн, хариуцлагыг бэлэгдэн, тууштай доктортой зүйлийг бэлэгдэн. Вау, энэ Twilight-ыг бэлэгддэг хөзөр гарч ирж байна. Астрологийн дэг гэхгүй юу гэн. Тэгээд энэ хөзөр гарч ирэхлээр одоо Twilight санаанд ороод идэв. Edward Bella 2 40 тоо гарч иржээ. 4-ийн тоо бас л маш юм доктортой таатай байдлыг бэлэгддэг, газарлагыг бэлэгддэг. Ийм тоо байгаа. Тэгэхээр тоо хоёр нийлэх байгаа, хамтдаа байхгүй байгаа шалтгаан нь ерөөсөө тойрын суур бүрэн бүтэн болоогүйтэй холбоотой байх магадлал өндөр. Та эсвэл та хоёрын аль нэгнийхэн суур үнэхээр бүрэн бүтэн болоогүй. Ялангуяа нөгөө хүнийхэн талд суура бүрэн бүтэн болсон гэж бодоогүй. Тантай байхын тулд тэ өөрийн хайртай хүнтэйгээ байхын тулд эхлээд хангалуун болсон байх хэрэгтэй. Нөгөө нэг байр сар машинтай болсон байх хэрэгтэй гэдэг үзэл бодол байдаг та. Тэр үзэл бодол нь өөрт нь айгүй хэм асуудлыг үүсгэж байгаа. Тэгээд энэ асуудалтай холбоотой ангаалтууд шархуудыг одоохондоо нүүр тулаад явж байгаа. Тэгэхээр ийм хичээлүүдийг тэр тухайн сураад явж байгаа. За санхүүгийн асуудалд мэдээж орсон тий. Санхүүн сэтгэлд нь ханамжгүй, санхүүн гоё биш байгаа. За тэгээд тэрнийхээ хажуугаар таныг аягүй их боддог, тантай нийлчих юмсан. Таны нэр ус царайгаар мэддэггүй ч гэж болзошгүй. Гэхдээ таныг энергиэр бол мэддэг. Миний ийм нэг хүн байгаа, миний хань болох ийм нэг хүн байгаа. Тэр хүнтэйгээ би хизээ учрах юм бол доо энэ хүн маань хаанаа ол доо гэх үнэхээр хүсэмжилдэг гэж харагдаж байна. Тэгэхээр та энэ хүнийг өөрийн зайны хүн гэдэг ч юм уу те энэ лаг яг зөв харилцааныхаа хүнтэйгээ учрахыг үнэхээр мөрөөддөг баг байхгүй гэж боддог бол таны хүн яг эргүүлээд бас таны талаар ингэж мөрөөддөг боддог гэж харагдаж байна. Яг одоогийн байдлаар энэ хүн асуудалд орж байгаа, санхүүгийн асуудалд орсон байна. За энийг хүний хэлээр орчуулад хэлэх юм бол боломжит жишээнүүд нь тэр хүн дампуурсан байж болно. Хувийн бизнестэй байж байгаа дампуурсан байж болно. Их хэмжээний өрөнд орсон байж болно. Эсвэл их хэмжээний ажилд булагдсан байж болно. Дампуураагүй өрөнд ороогүй гэхдээ ажилд булагдсан тий. За их хэмжээний мөнгө санхүүг олох шаардлагатай нөхцөл байдалд орсон байж болно. За эсвэл X-ийн хүн гэдэг ч юм уу тий эсвэл хэрэг нэг үнтэй гэрэлсэн байж байгаа салсан бол child support гэдэг ч юм уу эсвэл нөгөө хүндээ мөнгө өгөх шаардлага гэдэг ч юм уу тиймэрхүү зүйлстэй нүүр тулж явж байгаа гэж харагдаж байна. За шоо хайж үзье. Шооноос мэдээлэл харуулъя гэж 12-ын тоо загсны ордын тоо гарч ирж байна. Санчир өхөр. Тэгээ айгүй юм шороолыг энерги үнэхээр их гарч ирж байна. Загсны ордоос бусд нь шороолыг энергиуд үнэхээр их байна. Тэгэхээр үнэхээр юм хүчтэй карма амгалан 5 тухтай холбоотой хүчтэй карманы сургаалыг яг одоо нүүр туулаад явж байна. Хэрвээ энэ хүн таны ихэр төл болвол та өмнөөс нь энэ асуудлыг баг ангааж өгч болдог. Тэгэхэд бол та өөрийнхөө амар амгалан мэдрэмжтэй та амьдрал тухтай байж чаддаг. 5 тух танд 5 тухыг мэдрүүлдэг хэрэг зүйл таны эргэн тойрон орчинд байдаг уу? Тэ? За тэгээ бас таны санхүү хэрүү та ажил гэдэг зүйлтэй холбоотой их юм час хийсэн хэцүү мэдрэмжүүд танд байдаг уу? Тэ? Орон гэртэй холбоотой хэцүү час хийсэн мэдрэмжүүд байдаг уу гэд өөрийнхөө та энэ талаас ангаах юм бол энэ хүний энэ асуудал нь ангаахад тэр ирчээрээ тэр ирчээр илүү хурдлах болно. За энэ хүний
За одоо хийж байгаа дээр нэмэлт үзэрнүүдийг харъя. Сахиусууд энэ үзрээр мэдээлэл гаргаж өгье гэж асуулаа. Ийм алтан өнгөтэй үзэр байгаа. Энэ хүзрийг шулан марцаас авч ирсэн. Шулан марц giveaway хийгээд тэгээд үнгүүдийг өөрийнхөө өмнө ашиглаж ирсэн технүүдээ үнгөө өгөө тэгээд энийг нь би сонгоод авч ирсэн. Тэгэхээр шулан марцын тех өмнө ашигладаг байсан. Яагаад ч юм хэлмээр санагдлаа. Магадгүй шулан марцын айлны бичлэгт нь энэ үнийн талаарх хэлбэл өрөнгөө мэдээлэл байж болцсошгүй гэсэн үднээс сахиусууд нь 3 үзэр гарч ирсэн байна. Ten of Pentacles, Page of Pentacles, Page of Wands, Strength. Тийм ялтчгүй хүмүүстэй орооцолцсон, хувийн тав тух байхгүй ийм айгүй дими зүйлсүүдийг хальж тавьж явуулж байгаа харагдаж байна таны хүн. Дими зүйлсүүдийг тавьж явуулах хэрэг гарсан байгаа. Тэг ингээд хоолойг нь боодог, ирээдүг нь өөрөөс нь хулгайлдаг ийм хүмүүсийг тавьж явуулж байгаа, ийм нөлөөнүүдийг, ийм зуршлуудыг амьдралд нь боо ийм зүйлсүүдийг тавьж явуулж байгаа гэж харагдаж байна. За тэгэхээр шууд утгаар хин нэг үнтэй өргөчж болцсон шүү. Таны энэ хүн өөр хин нэг үнтэй харилцаанд орсон байж болцсон шүү. Эсвэл энэ нь ээжтэйгээ асуудалд орсон байж болцсон шүү. Гэх юм уу ээж амар чангадаг, бацдаг ийм хүн байж болцсон шүү. Эсвэл ажлынх нь хин нэг эмэгтэй хүн босс менежер гэдэг ч юм уу. Ямар ч ихлээс өөрийг нь айгүй ингэж дарангуулдаг, дээрэнгүүлдэг ингэж захирдаг. Тэ айгүй өөртөө нэг маш их боссын ханддаг эмэгтэй хүн байгаа харагдаж байна. Тэгэд хэрвээ ийм эмэгтэй хүн шууд утгаараа байхгүй бол ийм эмэгтэйлэг нөлөөтэй юм дарангууллаа мэдрэмжтэй. Ямарваа нэг нөлөө гэхдээ их хүмүүсийн хувьд нэг ийм эвгүй нөлөөтэй эмэгтэй хүн түүний амьдралд байгаа л харагдаж байна. Тэгээд энэ хүнээс салах талаар энэ хүнээс эрхчлөлтөй болох талаар арга хэмжээ авч байгаа, бодож байгаа, алхмуудаа хийж байгаа шаардлагатай алхмууд бол хийхгүй биш хийж байгаа харагдаж байна. За одоо болохоор та түүнтэй хизээ учрах вэ гэдгийг харж өгье. Түүний асуудлуудыг нь хараад авах яг үндэ нэг сонирхолтой бол биш байна. Тэг групп номер 1-ийн түүний таны хүний асуудлуудыг харуулхлаар сахиусууд нэг тийм сонирхож хэлж өгсөн биш. За мэдмээр байгаа бол мэдэгдээ гэдэг. Иймэрхүү юм болж байгаа дөө. Энэ зүйлсүүд анхаарад групп номер 1-ний ашиг байхгүй штэ гэсэн аястай байна. Сахиусууд нь тийм болохоор одоо танилан хонц асуултуудыг харъя. Та хоёр хизээ очих вэ? Хэдийн хугацаанд очих болоо? 4-ийн тоо гарч ирж байна. 4-ийн тоо 4 сарын дотор гэдэг ч юм уу те арай 4 жилийн хугацаа бол арай биш байх. 4 өдөр 4-7 хоног. 4-7 хоног гэдэг чинь 1 сарын хугацаа ч гэж болно. You can carve something out. Тэгэхээр ерөөсө хэдийн хугацаанд учрах вэ гэдгийг та шийдэх боломжтой. Танаас хамаарах боломжтой. За тэгээд дээрэс нь та бүтээх боломжтой гэдэг юм шууд утгаараа өгөөр гараад ирсэн байгаа. Энэ нь болохоор та өөрөө хувьдаа амар амгалан өөрөө хувьдаа тухтай тийм энэ хүнийг амьдралтаа бараг хүлээж авах тухтай. Ингээ сайхан тийм ийм болох юм бол нөхцөл байдал илүү хурдлана. Тэгээд дээрээс нь би танаас хэлсэн те та өөрийн хувийн тав тухтай холбоотой мэдрэмжүүд таны тав тух ингээ орчин, гэрийн орчин, амьдарч байгаа орчин тань үнэхээр тухтай байж чаддаг уу? Ингээ та онцгүй газар амьдарч иж болно. Гэхдээ онцгүй газар амьдарч исэн ч гэсэн тэнчнээсээ тав тухыг олж авч болдог. Яагаад гэвэл юм тав тух те амар амгалан гэдэг зүйл таны эргэн тойрноос үүсдэг биш. Таны эхлээд дотоодоос үүсдэг зүйл. Та эхлээд дотоод мэдрэмжийн түвшинд амар амгалан. Би амар ядаргаатай юм яриад байгаа юм шиг сонсогдож болцсохгүй. Гэхдээ энэ айгүй чухал мессеж шүү анхаарч сонсоорой. Тэр нь болохоор дотоод амар амгалан гэдэг эхлээд тав тух ба амар амгалан гэдэг нь эхлээд таны дотроос үүснэ. За эхлээд таны дотроос үүсчээ. Тэгээд таны дотор буу амар амгалан аяандаа ингээд махын ертөнцид таны эргэн тойрон өөрчлөгдөж буйгаар илэрдэг манифестлэгддэг байх нэ. Тийм учраас та үнэхээр ингээд онцгой орчинд амьдардаг байж болно. Гэхдээ ямар ч орчинд амьдарч исэн та ямар ч зүйлээс тав тухыг амар амгалан олж мэдэрч болдгоо. Тэгэхээр өөрийнхөө энэ дээр анхаараарай те. Өөрийнхөө гэр орондоо таалагддаг өөрийгөө аюулгүй амар амгалан байж чадна гэж ямар ч хэдэн ч хэмжээний мөнгөтэй байсан те. Үнэхээр ингээд данс нь хасах руу орсон байсан ч гэсэн ингээд нэг сэтгэлдээ за болгондоо гэсэн ингээд нэг юм тайвширлын төвшөнд очиж болдог та хүн. Тийм энэ зүйлсүүд дээр та анхаараарай. Тэгэх юм бол маш хурдан учрах боломжтой. Бас дээрээс нь та үйлдэл хийгээд учруулах боломжтой, нийлэх боломжтой ч болж болно. Тийм ч амар хаалттай харагдахгүй байна. Гэхдээ яг
хэрвээ та үйлдэл хийх юм бол таныг үйлдэл хийсэн тэр дорн шууд хоёр нийлнэ гэж бол харагдахгүй байна. Яг үнийг хэлэхэд та үйлдэл хийгээ тэр үйлдэлийг удаан хугацаагаар тууштайгаар хийж ийж тэгээ ингээд дөрвийн тоо гэдэг чинь ингээд жоохон нухаж хийдэг энерги байдаг. Ингээд нухаад өдөр тутам ингээд галгал тэгээ нэг тоосхыг дараагийн тоосхын араас олон тоосгуудыг өрсөөр байшин босдох шиг ийм энерги бол 4 тооны энерги бэлэгддэг. Тийм учраас нэг үйлдэлгээ шууд хүүхаагээ болчихно гэж бол би хэлээгүй юм шүү. Тэг ямар ч хэлсэн танаас хийх үйлдэл зөндөө байна. Таны хийх боломжтой зүйлс зөндөө байна. Та тэр шууд дараа тэр хөндлөө шалхам хийж болно, дотоод ангаалтын шалхам хийж болно. Аль нь ч байсан болно. Гэтэл таны хувьд хийж болох зүйлсүүд маш их байна гэж харагдаж байна. За танилцаж нийлэхэд садаа болж гол хүчин зүйлийг одоо харъя. Хамгийн том садаа болж буй зүйлийг хараад энийг яаж онгохыг харуулдаг юу? За садаа болж байгаа зүйл бол маш олон мэдээлэл пумп ингээл орж ирж байна. За эхэнд нь болохоор яаж лсэн яаж чамаагүй аргаар ялнаа гэдэг ингээд тэ яг ялахыг шийддэг энерги дутагдаад байна. Хоёрт хойлонд нь. Тэ ингээд жоохон за би ялж чадах юм болоо, ялж чадахгүй болоо гэдэг ч юм ингээд спортын тэмцээнд ирчээд за манай баг ер нь ялахгүй л хата гэдэг тэмцээн эхлэжгүй байхад л яадаг бол тоо гэсэн ийм нэг үзэл бодлоо гэдэг. Энэ үзэл бодол хамгийн ихээр садаа болж байна тоо шүү дээ. Тэ юу ялагдах одоо спорт болоод хөлбөмбөг болоод ингээд танаа айл зөндөө олон гол оруулсан танаа хогт гол оруулаагүй байсан ч гэсэн за яаж ижаал ялах гэж үзэндээ гэсэн ийм нэг бодолтой хүмүүс байдаг да. Ерөөсөө үнэхээр ингээд яаж чарсан ялагдах нөхцөл байдалд байгаад ахтчил гэтээ би ялах гэж үзнэ гэсэн ийм өөдрөг хүмүүс байдаг. Энэ энерги дутагдаж байна. Тэ ингээд энэ чинь таны хайр дурлалын амьдрал шүү дээ. Таны үрд мөнхийн хань хос ижил шүү дээ. Энэ хүн чинь чухал хайр дурлалын сэдв бол амьдралын хамгийн чухал сэдвүүдийн нэг мөн. Хүмүүс амьдралд хамгийн чухал сэдв бол мөнгө санхүү гэж бодоод байдаг үгүй. Номер 1-т нь та хинтээ хандлах уу? Хинтээ амьдралаа хамт босох уу гэдэг номер 1. Энэ бол хамгийн чухал сэдв байгаад байдаг. Амьдралын хамгийн том чухал дэлхийд энэс илүү чухал зүйл байхгүй. Хинтээ ханилж нийлж байгаагаас нь илүү гарах сэдв байхгүй. Ямар ч хэмжээний мөнгө санхүүг олсны дараа хүмүүс юу хүсдэг вэ гэхээр хань ижлийг л хүсдэг байхгүй тий. Тэгээ хань ижлээс хамгийн их хөгждөг, хамгийн их сурдаг, хань ижилтэй хүн хамгийн ихийг бүтээдэг. Тэгээ шудраг бус санагдаж болзошгүй гэхдээ энэ бол бодит үнэ. Энийг бүгдээрээ мэдж байгаа шүү дээ тий. Тэгээ яг хань ижил гадны хүнийг нүуний захирч удирдах ингээд хэцүү байдаг учраас хүмүүс хань ижлийг нэгтэйхэ болоод захирч удирдах болдог зүйл буюу ажил хувийн мөнгө санхүүгийн номер 1 тавьдаг болсон тий. Тэгэхээр хань ижил хайрт хосын хүн гэдэг нь бол амар том чухал сэдв. Тийм хүн танд байгаа гэж захиус нь хэлж гин ингээд тий яг тань зориулсан хань ижил байгаа. Та энэ харилцаанд эхлээд нэгдэхээс өмнө болгоно яаж иж байгаа болгоно гэдэг үзэл бодолтой болох хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ хүн чинь харилцаанд орсны дараа шууд амар амгалан болоо жинтэн болно гэж байхгүй шүү дээ. Хүн харилцаанд орсон л бол муудалцдаг, тий маргалддаг. Тэгээд сэтгэл зүйчид юу гэж ярьдаг вэ? Тэгэхээр дотносол гэдэг зүйл ингээд үл маргалтахаас үүсэхгүй. Дотносол гэдэг зүйл ингээд маргалтаарынхаа араас нэгэнтэйгээ олон дахиудаа эвлэрсний улмаас дотносол үүснэ, итгэлцэл үүснэ. Харилцаа яаж гүнзгийрдэг вэ? Харилцаа яаж батг болдог гэхээр олон удаа муудалцаж, олон удаа нэгнийхээ гомдоогоод тэгээ тэр бүртээ араас нь гомдоосноосоо илүү хэмжээгээр нэгэнтэйгээ эвлэрэх, гомдоосноосоо илүү хэмжээгээр нэгнийгээ хайрлаж өгснөөр за энэ хүн чинь гоё юм байна ингээд дурсамжууд үүсдэг, тэ дотносол үүсдэг, итгэлцэл үүсдэг ингээд тэгээд тухайн харилцаа өвчтэй болдог байна. Тэгэхээр хэрүүл маргаанаас цухтааж амьдраад байвал та дотн харилцаанд орох аюу хэцүү гэсэн үг. Хинийг үнтэй дотн мэдрэмжийг авах хэцүү гэсэн үг. Тэгэхээр ийм та одоо харилцаанд нийлэхээс өмнө яаж иж авал болгоно гэдэг үзэл бодол хэрэгтэй. Яагаад гэвэл нийлснийхаа дараа амжилттай ингээд агуу амархнаар сахиусууд нь зохицуулаад нийлүүлчлээ гэж бодъё. Тэгхийн бол эхний маргаан дээр хоёр салчиж болцсошгүй. Хэрвээ яаж иж байгаа болгоно гэсэн те ингээд шүтээд зугаа. За би болгохын үед болгоно. Өөрийнхөө зүгээс хийж болох бүх зүйлийг яаж иж байгаа л бит хоёр амжилтанд хүрнэ. Чи над тайртай би чам тайртай хоёлаа болгоно гэсэн ийм үзэл бодол байхгүй болвол та хоёр эхнийхээ маргаан дээр салах учраас тэгж дэвийн ямиг үүсэхгүй учраас эхлээд нийлүүлэхээс өмнө энэ яаж иж байгаа л болгоно гэсэн үзэл бодлыг оруулж ирэх хэрэгтэй байгаа. Энэ зүйл энэ сэтгэл энэ үзэл бодолд хоёр дотоод байгаа учраас та хоёр нийлэхгүй байгаа маа гэж харагдаж байна. За бас бусдаар одоо манай ихэрд бол наатаас нь сонсогдсон баг те. Нийтдээ. За
Тэгээ бусдаар хүний хэлээр орчуулах мэдээллүүд нь болохоор энийг астрал ертөнцөөс мэдээллийг оруулж ирэх юм бол энэ хүн та хоёр нийлхийн тулд та хоёрын хин нэгэн өөр хин нэг үний араар тавих шаардлагатай болсон гэж болцсошгүй. Нийлхийн тулд ингээ булхаа нууцхан байдлаар нийлэх хэрэгтэй байгаад аж болцсошгүй. Жохоо юм мэхлэлтийн энерги байх шаардлагатай аж болцсошгүй. Тэрнээс та хоёр халшраа, тэрнээс нь хоёр та за яах юм бэ ингэж юм заваан дээр нэлээд яхаа гэдэг ч юм уу те. Эсвэл та тухайн хүнтэй нийлхийн тулд ямарваа нэгэн юм заваан мих арга чарга те ингээд юу гэдэг за ийм үед ийм өдрөөр нь ингэж ажиглаж байгаад сошиал медиагаар ингэж сталкдж байгаад яг ингээд гүнгэлцсэн байх үеэр нь ийм мессеж бичиж явуулна гэдэг ч юм ингээд юм амар арга чарга юм тоглоом ийм мэхэнд хандах гээд байгаа гэх юм уу те шулуун шударгаар за хоёлаа нийлъя гэхгүйгээр ингээд мэхэнд хандах гээд байгаа юм шиг мэдрэмж нь хоёрыг зогсоогоод байна. Нөгөө хүн тантай нийлъя гэхэлэр би ингээд ийм заваа ингээд ийм sleaze bag гэдэг үг байдаг. Ийм заваа ингээд нийл ингээд мих ашигласан хүн ингээд өөр мөрийн чанартай орж ирээд тэр хүнтэй нийлмээргүй байна гэсэн ийм энерги хоёрыг зогсоож байна гэж харагдаж шүү. За энэ болохоор астралаас орж ирсэн мэдээлэл л. За ингээд мэдээлэл нь боллоо. Групп номер 1 зөндөх мэдээлэл гарч ирлээ. 17:57 минут болсон байна. Одоо бүгд нэмэлт хэсэг рүүгээ шилжээ. Тэгээ хэрвээ нэмэлтийг сонсомоор санагдаж байгаа, өргөжлөлөө сонсомоор санагдаж байгаа, энерги байгаа, санхүүнж байгаа, мэдрэмжинж байгаа болвол нэмэлт хэсэг дээр тань зориулсан арвин мэдээлэл байгаа гэсэн үг юм шүү. Хэрвээ энэ зогсоё бали өөр бичлэг сонсъё гэх юм бол миний сан байхэр сахас YouTube суваг дотор зөндөө бичлэгрүүд скролдож аваад хамгийн татагдсанаасаа сонсоод байхад болно. Тэнцээ зөндөө мэдээлэл тань зориулсан мэдээлэл байх юм шүү. За нэмэлтийг минь авах гэж байгаа бол комент буюу description хэсэг дээр нь холбоосыг сайхан бэлдэж өгсөн байгаа. Шууд аваад шууд сонсдог. Сайхан голланд банк асуудал үүсгээд тэгээ зарим хүмүүсийн голланд банкны гүйлгэн ингээд тооцогдоогүй гэдэг нэг юм 6-7 хүнд би засвар хийж өгсөн. Тэгэхээр хэрвээ нэмэлтийг сонсоход ямарваа нэгэн асуудал үүсэх юм бол миний Instagram хаяг руу бичээд асуудлаа шууд асуулах боломжтой юм шүү. Гэхдээ зөндөө хэрэглэгчдээс 6 хүн хандсан гэдэг чинь ер нь бол хичнээн голланд банкны асуудалтай байсан ч гэсэн их олон их тоо биш танд асуудал үүсэх магадлал маш бага юм шүү. За тийм ээ. Тэгэхээр удахгүй нэмэлтээр минь уулзъя. Удахгүй уулзъя. Тэр баяртай. Групп номер 2 уншлагадаа тавтаа марил. За та үнэхээр юм хөөрхөн зурагтай. 25-ын тоотой trust, итгэл, love and friendship, хайр ба нөхөрлөл гэдэг юм. Зөрөгтэй хөзрийг сонгосон байна. Энэ хөзөр нь болохоор манай энэ логин дек дээр логин дек нь хаана байна? Логин дек. Олддог. Энэ. Энэ логин дек дээр болохоор юу яадаг? Ганц юм аз жаргалтай хайр дурлал амар амгалан гэдэг ч юм уу те. Ийм сайхан үнэхээр сайхан харилцааг бэлэгддэг хөзөр байгаа. Тэрийг та сонгосон байна. За тэгэхээр таны уншлаад ер нь 27-гийн тоо эсвэл 7-гийн тоо 25-ийн тоо 27-гийн тоо утга 30-штай байх нэ. За хамаагүй гарацлж байна. За шууд ихнийх нь үзрийг харъя. Тэгэхээр групп номер 2 таны яг одоо цагт яг одоо хайр дурлалын амьдрал дээр нь юу өрнөж байна бэ? Ер нь яг одоо амьдралаа амьдарч байгаа хэв маяг нь хайр дурлалын амьдралд нь ахицтай нэмэртэй зүйлсүүд тохиож гин үү? Эсвэл юм тий бүр таг гацалтанд орсон байгаа даа гэдгийг харж үгүй. За групп номер 2 юм нэг ахицгүй гэж хэлэхэд бол хэцүү. Гэхдээ таны хайр дурлалын тал дээр байгаа ахиц жоохон хурдулж болохоор л мэдрэгдэж байна тий. Гэтэ хавас буруутж байгаа ч юм болоо. Сүртэй буруутж байгаа юм бол байхгүй байна. Grind set гэдэг grind set гэдэг үг нь сонсож байсан уу? Wow, the sun. The grind set. Яг одоогийн байдлаар айгүй grind хийж байгаа. За grind гэдэг монголоор орчуулах юм бол ингээд амьдралдаа хэрэгтэй, амьдралдаа үр бүтээлтэй гэсэн зүйлсийг ингээд өдөр тутамдаа хийгээд дуртай байсан ч бай, дургүй байсан ч бай ингээд энэ миний ирээдүйн төлөө хэрэгтэй зүйл би энийг хийх хэрэгтэй, энэ зүйлийг л хийх хэрэгтэй. Тэгээд аяндаа энийг хийж жагаад нэг мэдхэд breakthrough буюу гэдэг цоороод гараад ирнэ. Тэг ингээд нэлээд том үр шимтэй үржин шимтэй үе дээр очино энэ нөхцөл байдал үржин шимтэй үе дээр очино тэгэнгүүт нь өөр зүйл рүү шилжиндэ гэсэн юм бодолтойгоор өөрийн амьдралтай аюултай хэрэгтэй ирээдүйдээ хэрэгтэй зүйлс ингэж айгу тууштайгаар ихийг grind хийнэ гэж хэлдэг байгаа. Тэгээд grind set гэдэг үг нь би астрал ертөнцөөс татаж оруулж ирлээ.
За сүнсний ертөнцөөс орж ирэх, сахиуснаас нь орж ирэх мэдээлэл нь болохоор та ерөөхдөө бол явж л байна да гэдэг ч юм уу тийм үг сахиуснаас нь орж ирсэн. Явж л байна, болгож л байна тэгээд одоогийн нөхцөл байдалтай ер нь их таатай тухтай гэдэг ч юм уу. Айгу өөдрөг байгаа нь бол маш сайн байна. Үнэхээр сайн байна. Та нөхцөл байдалтай одоо байгаагаасаа илүү өөдрөг үзэл бодолтой байгаа шүү тийм. Та гаднаа болохоор өөрийнхөө одоо байгаа нөхцөл байдлыг жижиг сажгийн шүүгээл энэч болохгүй тэрэнч болохгүй гэдэг байгаа юм шиг хэрнээ. Яг үнэндээ та бусад хүмүүстэй харьцуулах юм бол таны байгаа байдал, таны сүнс, таны энерги харьцангуй өөдрөг байна. Энийг та өөрөө мэдж байгаа болов уу? Тэгээ ийм их өөдрөг энергитэй байгаа учраас та grind хийх биш ингээд цүм цүмөр өсөрч харааж ахиц гаргахыг бас боломж танд байна. Групп номер 2. Тэг ингээд ийм их нарны энерги гарч ирж байна гэдэг чинь ерөөсөө танд дундэршгүй дуусахгүй их энергитэй холбогдсон холбоотой байна гэсэн үг. Тэгээд ийм дуусахгүй дундэршгүй их энергит холбогдсон хэрнээ таны гаргаж байгаа ахилтууд нь даруухан тууштай боловч даруухан тэгээ юм жижигэн те гэхдээ ингээд цогсдоггүй ингээд ийм жижигэн ахилтуудыг гаргаж явж байгаа байдалтай харагдаж байна. За энэ тэгээд таны хүний хэлээр жоохон орчуулж хэлэх юм бол таны ажилтай холбоотой ажил, амьдралын хэмжээтэй холбоотой ажил нь одоо за жин хаснаа, үзэсгэлэнтэй болно, гой болно, булчинтай болно гэж байгаа бол тэг ингээд 7 хоногт 3-5 удаа булчны дасгал хийдэг гэдэг шиг тэг ингээд энийгээ хийгээд явж байгаа. Ажил дээр болохоор за яг ажил нь таалагддаг ч таалагддаггүй ч бай гэд төлөвлөгөө бол гаргацсан. Тэгээд тэрнийхээ төлөө ингээд зүтгэж байгаа гэдэг ч юм уу. Ийм энерги бол харагдаж байна. Тэг яг хүссэн эцсийнхаа үр дүндээ хүрээгүй 100% сэтгэл ханамжуул байхгүй гэж харагдаж байна. Гэт ийм асуудалтай падагтай ийм шүүмжлэхүүц зүйлс таны амьдрал хангалттай байна, хангалттай байгаа харагдаж байна. Гэхдээ тийм ч гэсэн тэр нөхцөл байдалтайгаа тодорхой хэмжээнд амраа моглон болцсон, эвлэрсэн энерги бол харагдаж байна. Энэ бол айгүй дажгүй шүү. Гэхдээ та одоогоос жоохон илүү хурдлж илүү том харих боломж бол 100% байна. За шоу хийж үзье. 10-ын доо Saturn, Санчир, Жинлүр. Тийм та үнэхээр карьер дээр анхаарсан байж болцсохгүй харагдаж байна. Карьер, ажил те, networking, шинэ хүмүүстэй танилцах, харилцах. За энэ нь бас таны хүн та өөрийнхөө хүнтэйгээ яаж уулзах вэ гэхээр network гэж байгаа ажлын түншүүд дээр танилцж болцсохгүй network хийгээд хүмүүстэй танилцаад ажил дээр шинэ төсөл дээр гэдэг ч юм уу те туслах дэмжлэг авах ингэж яагаад энэ хүнтэйгээ шинэтэйгээ сахиусаас нь тань зориулагдсан хүнтэйгээ уулзах магадлал боломж үнэхээр байгаа гэж харагдаж байна. Тэгээд энэ талын зүйлсүүд үнэхээр том шагналтай байх болно гэж бас харагдаж байна. За одоо гол асуулт буюу тань зориулагдсан хүн байгаа юу? Энэ хүн хэн бэ гэдгийг хараад байгаа юм. Вау. За энэ хэрэм гэдэг үзэр гарч ирлээ. Хэрэм ба chestnut. Chestnut ч ямар самар юм бэ? 29-ийн тоо. 29-ийн тоо 2 дээр 9-ийг нэмээд 11-ийн тоо болдог. Preparation, бэлтгэл ажил гэдэг юм үзэр гарч ирлээ. Тэгэхээр тань зориулагдсан хүн байгаа. Энэ хүнийг захиусууд нь танд зориулж бэлдээ, тойрын учрлыг бэлдээд амар удаж байгаа. Маш юм нягхуур төлөвлөгөө хэрэгжүүлэлт энэ зөндөө явагдаж явагдсаар л ах болно гэж харагдаж байна. Тэгээд тань зориулагдсан хүн нь бас ийм өдөр тутмынхаа ажиллаа хийгээд ингээ grind хийгээд тэ ингээд хэрэмчин айгүй ингээ уйггүй ажилтдаг ялангуяа өвлийн өмнө тэ ингээл самар цоглуулаад байдаг ижишээ цоглуулаад байдаг тэ иймэрхүү байдалтай байна. Тэгээд тантай нийлэх хүн болохоор бас тантай нийлнэ гэдэгт итгэлтэй байгаа. Хизээ нэгэн цагт тэ ихнэр нөхөртэйгээ болноо тань шиг хүнтэй тантайгаа нийлэндэ гэдэгт айгүй итгэлтэй ингээд амар амгалангаар хичээдэг гэж харагдаж байна. Миний хувьд бол ийм үзэл бодол айгүй харийн үзэл бодол надад хизээч ийм үзэл бодол байгаагүй. Амар нийтдээ тийм надаа яг чим шулам арцтай тохиосон зүйлийг хуваалцмаар санагдаж байна. Тэгээд сахиусан ч гэсэн хуваалцараа би болохоор би өөрийнхөө бичлэгээр шулам арцаа ярихаар жоохон сони юм биш үү гэсэн бодол надад төрж байгаа боловч сахиус нь болохоор хуваалцараа гэдэг. Тэгэхээр ингээ миний ингээд өөртөө мэдэрч байгаа apprehension буюу би яриад юм шүү гэсэн мэдрэмжтэй та бити холбогдоорой. Ингээ зарим шүүмжилж байгаа хүмүүс миний энэ мэдрэмжтэй холбогдож шүүмжил гэдэг талтай зүгээр орхио явуулчаарай. За тэгэхээр ингээд шулам арц нь өөрөө бас багасаа хойш бит хоёрын хийсэн подкастыг сонссон бол те шулам арцтай хийсэн подкастыг сонсвол тэнцээ шулам арц
багасаа хойш яг өөртөө зориулагдсан хүнтэйгээ учирна гэдэгт итгэлтэй байдаг байсан. Хайр дурлал гэдэг зүйлд багасаа дуртай байсан гэж ярьдаг. Тэгээд шулам аарцсан нөхөртөөгөө гэрэлтэй батлуулдаг өдөр нь билаг амар хөрхөн цэцэг мэцэг барьж очиод ингээд хамт тэмдэглэж исэн. Тэгээд би нөхрөөс нь ингээд за их нэртэй болцсон гэдгсэн чинь аз жаргалтай нөгөө асуусан чинь нөхөр нь амар ирээдтэй би угаасаа л насан туршдаа өөрөө их нэртэй болно гэдгийг мэдчихсэн гэж хариултыг амар сонирхолтой. Би тэгээд тэрийгс чи вау ингэж бодож амьдрдаг хүмүүс байт юм байна гэж амар гайхчихсан. Яагаад гэвэл миний хувьд би өөрийгөө насаараа ганцаараа байна гэж боддог төрлийн хүн нээсэн. Хүнтэй нийлэхгүй бах тий. Тэгэхээр таны хүн болохоор хэрвээ та өөрийгөө яаж жаргалтай хүнтэй нийлэн зүүн хүнтэйгээ нийлнэ гэдэг юм өөдрөг үзэл бодол тань тодорхой хэмжээнд байгаа бол таны хүнд бас яг тийм үзэл бодол байгаа. Тэгээд тантай учрах хүртлээр өөр хүнтэй ингээд сетл хийх буюу тий ингээд ганцаардлаасаа болоод өөр хүнтэй суучих, өөр хүнтэй нийлчих магадлал айгүй бага харагдаж байна. Одоо андуурдаггүй юм бол тий. Андуурдаггүй юм бол тийм тэгэхээр таны хүн бас ингээд сайхан өдөр тутмынхаа тий та хоёртай хамт нийслэлийн дараах амьдрал гэдэг ч юм уу эхнэр нөхөртэй болохоор ч ийм байх хэрэгтэй тийм байх хэрэгтэй тий ингээд ийм тодорхой хэмжээний амьдрал тайван байх хэрэгтэй эхнэр нөхөртэйгээ хамт дейтэнд явдаг болзоонд явдаг ийм санхүүн бэлэн байх хэрэгтэй цаг зав байх хэрэгтэй гэд тэр амьдралыгаа бэлдэж амьдарч байгаа харагдаж байна. Гэтэ энэ хүн тэрэн дээр анхаарахаасаа илүүтэйгээр тантай уулзрах тэр анхаарал бас зүгээр байгаа даа тий. Тэр нь жоохон дургуун хөрөм хүргэж болох үс асуудал гэдэг юм бол таныг хайж явах биш ингээд тантай амьдрах амьдралаа бэлдээд яваад байгаа. Жоохон дургуун хөргөж болцсошгүй энерги бол төрж гин. Та бас яг адилхан нэг хийгээд байгаа тийм. Тэр амьдралаа босгоно гэдэг чинь нийлснийхаа дараа хийж болно тийм үү. Тэгэхээр энэ бол хоёрын дутагдал байж болцсошгүй. За энэ хүний одоогийн байдлыг харъя. Яг одоо ямар байдалтай байна? Шаш уунж орж ирж байна. Учиртай аж болцсошгүй шашаа уунж орж ирж байгаа. Сахиус нь цөм мэдээлэл хөргөж өгч болцсошгүй гэсэн утгыг илэрхийлж байна. За тэгээ amethyst гэдэг энэ чулуунаас хунхын уртыг бэлэгддэг, загсны уртыг хаяа бэлэгддэг чулуу байгаа. За энэ одоо юу хийж байна? Ямар байдалтай байна вэ? The world доош харсан байна. Ooh, the tower. Oh my god. За хэнийг өөрөөс салчиж болцсошгүй. Эсвэл за маш олон мэдээлэлд орж ирж байна. Зарим хүмүүсийн хувьд үнэхээр юм toxic X ингээд нойтой хамуушаа эсвэл ингээд үнэхээр ингээд дарангуулын шин чанартай муухай X-ээсээ салах гад ингээд зүдрээд явж байгаа гэж харагдаж байна. За бусад хүмүүсийн хувьд болохоор амьдралд нь үнэхээр ингээд том уналт ороод ирсэн. Гэр бүлийн гишүүнээс орсон гэдэг ч юм уу те эсвэл ингээд амар ингээд хөрсөн хүлэнжсэн зүйл нураад унтсан. Ингээд үнэхээр ингээд юм хэцүү байдалд орсон. Тэгээ тэр энэ хэцүү байдал нь саяхан тохиогоогүй. Магадгүй жил 2 жилийн өмнө тохиосон. Тэгээд энэний ингээд зууралтал яваад байгаа. Ингээд бүрэн салж чадахгүй зууралтад яваад байгаа зүйл байгаа. Тэгээ энийг чадхаараа дуусгах болох гээд те ингээд дуусгах болох гээд амьдралыгаа өөрийгөө сайхан чөлөөлөх гээд хичээгээд явж байгаа гэж байна. За амьдрал нь үнэхээр драматай байна. Тэгэхээр бас ингэж энэ мэдээллийг одоо ингээ харангууд та хоёулаа хайр дурлалын тал дээр бага ингэж жижигхэн тууштайгаар ахиц гаргаж байгаа нь бол окей арга санагдаж байна. Яагаад гэвэл ийм том асуудал байх чинь хүний амьдралдаа хосын ярилцаа хайр дурлал орж ирч чадахгүй шүү дээ, тэ. Тэгэхээр хайр дурлалын тал дээр чадхаараа сайхан ингээ жижигхэн хэмжээний ахилтаа гаргачаал бусад үеэр болохоор энэ хэцүү энергитэй нүүр тулах, энэ хэцүү энергиас хурдан чөлөөлөгдөх дээр анхаарах нь бол зөв юм байна. За ийм амар том асуудалтай энэ дарангуулын нөлөөтэй асуудалтай яг одоо нүүр тулсан байгаа байна. Энэ дээр нь та яаж нэмэр болох боломжтой вэ? Таны зүгээс тэ энергийн талаар гэдэг ч юм уу сая star гарч ирсэн, hermit гарч ирж байгаа. Таны зүгээс энэ дээр нэмэр болох хийж чадах зүйл байгаа болов уу? Хичнээн хамт байдаггүй ч гэсэн тэ нийлэг байгаа ч гэсэн таны зүгээс туслах боломж юу байгаа вэ? Та бас шинжилэлтийг амьдралдаа оруулж ирэх хэрэгтэй. Таны амьдралд шинжилгээс айгаад, тавьж явуулахаас айгаад, орхихоос айж байгаа зүйлсүүд байна уу? Тийм бол эдрийг та жоохон зөрөгтэйгээр тавьж явуулаад те амьдралдаа шинжлэх болцсон, дэмийлцэн гэдэг ойлгомжтойгоо зүйлсүүдтэй жоохон зөрөгтэйгээр хандах юм бол таны энэ зайны хань гэдэг ч юм уу, тэмдэглэм гэдэг ч юм уу, энэ тань зориулагдсан хүнээс энэ өөрийнхөө тэр талын зүйлсүүдтэйгээ илүү
илүү хурднаар, илүү амархнаар нүр тулах болно, илүү амархнаар цэгцэлж өгөх болно гэж харагдаж байна. За. Одоо та түүнтэй хизээ очих вэ гэдгийг хараад өгье. Энэ асуултанд захиусны хариулах дурггүй, таруунч хариулах дурггүй. Гэхдээ би зөрүүлээд харж өгдөг. Барагцаа авч өгдөг. Тэгээд барагцаанууд нь хэр биелдгийг мэдэхгүй байна. Энэ талаар комент зөв бичээрэй. Би зөндөө бичлэгнүүд дээр хизээ ингэх вэ, хизээ уулзах вэ гэдээ харж өгчсэн, барагцаа авч өгчсэн. Тэр нь хэр үнэн байдаг вэ? Accurate байдаг вэ? Би болохоор өөрөө хотлооч бас үнэнж байсан. Тэгээд таруу нь хэлж, захиус нь хэлж өгөөгүй ч байсан тий. Сахиусных нь биш мэдээлэл байсан ч гэсэн би барагцаа авчих туртай байдаг. Тэгээ хөвчлэн энэ барагцааных нь тоонууд нь дандаа хурдлуулах зөвлөгөө гаргаж өгдөг. Вау. Мэдээлэл нэлээд гарч ирдэг. Нэгийн тоо It is almost going too fast. Юу юуг нийлэх нэ. Ингээ зүрх гараад ирч, зүрхтэй тоо гараад ирсэн байна. Нэгийн тоотой та өөр дээрээ анхаарад өөрийгөө болгож итэл ингээ нэг мэдгээд болчих болно. Үнэхээр удахгүй байна. Нэг хоног нэг 7 хоног. Энэ бол бүр үнэхээр хурдан тохиох гэж байна. Бараг яг одоо тохиож ич болцсошгүй гэж харагдаж байна. Тэг яг бүрэн нийлэхэд юу садаа болж байна? Ер нь та хоёрын харилцаанд садаа болж байгаа нь хараад өгье. Та хоёр ч аль хэзээ нийлсэн ч хүмүүс аж болцсошгүй юм байна. За, юу садаа болж байна бэ? Та хоёрын харилцаанд юу садаа болж байна? Та хоёрын ааш шаргалт юу садаа болж байна? Competition өрсөлдөөн. Remember that there's no competition if you're truly original. Та ерөөсөө өөрийнхоороо байгаа бол өөрийн аас жаргал, өөрийн амар амгалан, өөрийн сайн сайхан, өөрийн амьдрал дээр л анхаарч байгаа бол яг үндэ өрсөлдөгч гэж байхгүй. Тань дайсан гэж байх боломжгүй гэдгийг санаарай. Тэгэхээр ингээд өөр хинийг аюу дарангуулын нөлөөтэй зүйлсүүд садаа болгоод байна гэж харагдсан. Энэ дарангуулын нөлөөтэй зүйлсүүдийг та хэрвээ та энерги ингээд зүгээр л татаж аваад тэрнээс татаж аваад 100% өөрсдөө дээр анхаардаг болох юм бол энэ дарангуулын нөлөөтэй зүйлс ерөөсөө дарангуул чадахгүй болчихноо гэдэг зөвлөгөө орж ирж шүү. Тэгээд ихлээр өрсөлдөгч байгаа гэж бодоод байгаа. Өөрийн хийх хэсгөө зүйлсээ хийгээд байгаа, анхаарах хэсгөө зүйлсээ анхаарат байгаа нь том сатаарын харилцаанд тойрын аз жаргал том сатаа болж байна гэсэн зөвлөгөө орж ирлээ. За уншлах нь ингээ сайхан боллоо. Одоо бүгд нэмэлт хэсэг рүү шилжиж, нэмэлт хэсэг дээр сүнслэггүй асуултуудыг бас сонирхолтой синхронтой холбоотой асуултуудыг харж өгөх болно. За тэгээд нэмэлтийг амарч мэдрэмж төрж байгаа, сонирч санаж хөдөлж байгаа, тэгээд сонсох орчномж сайхан энергич бэлэн байгаа, цаг хугацаа санхүүж гэсэн бэлэн байгаа бол нэмэлт хэсэг дээр нь танд зориулсан мэдээлэл үнэхээр арвин байгаа гэсэн үг юм шүү. Хэрэг энэ бичлэгийн энэ өндөрлөмөр санагдаж байгаа, өөр мэдээлэл сонсомоор санагдаж байгаа бол санбай ихэр сахиус видео саналуу нь ороод скролдож байгаа аль татагдсныгаа сонсоход тэнцэн нь танд ариун мэдээлэл байх юм шүү. За үнэхээр их баярлалаа. Тэгээ нэмэлтийг минь авах гэж байгаа бол description бөгөө comment хэсэг дээр нь цахан бэлэн бэлдээд өгсөн байгаа. Instagram-аар чат бичээд авах шаардлага байхгүй. Шууд холбоос дээр нь дараал хүүхаа гэж аваад үзчих. Шууд одоо үзэх боломжтой байгаа юм шүү. За туудахгүй болцъя. Групп номер 3 уншлагада тавтай Марил. За та 5-ын тотой miracle буюу гайхамшиг гэдэг үгтэй making a difference гэдэг өөрчлөлтийг авчрах. Нөлөөлөх тий өөрчлөгдөх хэмжээгээр нөлөөлөх гэдэг орчуулгатай. Энэ үнэхээр үзэсгэлэнтэй хөзрийг сонгосон байна. За хөзрийнхээ зургийг харах юм бол луу унсан эрэгтэй хүн ингээд нэг энэ дэнлүүдээр ирж байгаа гайхалтай романтик дүр зурагтай хөзрийг сонгочээ. За шууд уншлагын оръё. Вау, энэ өдөр орч ирж байна. Морьтой хүний зурагтай гарч ирж байна. За. Групп номер 3 таны яг одоо юу өрнөж байна вэ? Яг одоо амьдралтанд тохиолж байгаа зүйл нь таны хайр дурлалын амьдралд нэмэртэй ашигтай зүйлс нь үү? Эсвэл ингээд хайр дурлалын тал дээр бол бүр таг гацалтанд орсон байна уу гэдгийг хараад өгье. За групп номер 3-ын амьдралд нь яг одоо юу тохиолж байна? Wow, 2 of cups. 3 of wands. За бацоо. Тодруулгыг харъя. Групп номер 3 та хүнтэйгээ учирсан байгаа юм шүү. Тэ? Харилцаанд орсон ч байж магадгүй үгүй ч магадгүй. За би хараад өгье. Зарим хүмүүс нь жоохон трол хүмүүс үзчихэж болцсошгүй. Ингээ харилцаанд орсон ирнэ. Би насан турш ганцаар аваад гэсэн ирнэ яг энэ харилцаанд орсон. Тэ их нөхөртэй найз залуу захин талцсан хүмүүс үзчихэж болцсошгүй. Гэтэ тийм биш бол clarity харилцаан дээрээ
Яг хэрэг тэгж үзэж байгаа хүмүүс бол 100% тролл гэхээс илүүтэйгээрээ зүгээр харилцаан дээр нэмэлт мэдээллийг авах гэсэн, тодруулгыг авах гэсэн илүү ойлгомоор байгаа зүйл одоо байгаа юм болоо гэд мэдээллийг ирэлхийлж хаасан байж болно. За хэрэг тийм биш хүмүүстэн зориулж имжлэг хий. Имшгээр ярьчээ те. Гэтэ та хүмүүс үлдээд сонсож болно. За алрах синглэрэ байгаа өөрийнхөө ганцаараа байх уу энэ гэж бодож байгаа хүмүүс маань болохоор та хайр дурлалын амьдрал дээрээ жоон төөрөл дүнтэй байгаа харагдаж байна. Энэ хүн юм болоо, тэр хүн юм болоо, ингэхэн зүй юм болоо, энэн зүй юм болоо гэд зөв буруугаа жоохон ойлгохгүй болсон, тий жоохон төөрөлдсөн, жоохон confused болсон. Өмнө нь ингээ хайр дурлалын талаарх боддог байсан үзэл бодлууд нь өөрчлөгдөж эхэлж байгаа. Тэрний жоон цэгцтэй ойлголттой болмоор байгаа мэдрэмж тань төрж байгаа харагдаж байна. Харин л мэдээллийг харъя. Таны одоогийн нөхцөл байдал дээр нь. Тэгээ бас та шууд гараа олон сонголттой байж болцсошгүй. Тэгээ тэр тухайн сонголтууд дундаас хэн нь яг таны зөв хүн бэ, хэн нь яг буруу хүн бэ гэдгийг мэдэхгүй байж болцсошгүй байна. The Sun, Knight of Pentacles. За хайр дурлалын тал дээр таны хайр дурлалын энэ замнал гэдэг зүйл нь үнэхээр ахилттай байна. Үнэхээр ахилт өндөртэй байна. Тэгээ та энэ нөхцөл байдалд ингээ бууж өгөхгүй яваад ах юм бол 100% амжилтанд хүрнэ. 100% хүсэж байгаа зүйлээ авах болноо. Яг хүсэж байгаа зүйлээ авнаа, чаднаа, болноо гэж харагдаж байна. Окей, үнэхээр ахилттай, үнэхээр та зөв замаар явж гин, зөв зүйлийг хийж гин. Ямар ч хэлсэн зөв явж гин. За одоо гол асуулт буюу тань зориулагдсан энэ хүн байгаа юу? Энэ хүн хэн бэ гэдгийг хараад өгье. Энэ яг таны хувьд гол асуулт байгаа тийм. Chariot хоёр major arcana гарч ирж байна. За Chariot гэдэг энэ мэлхий ордыг бэлэгдэнэ, Hanged Man нэхрийн ордыг хаяа бэлэгдэж болдог. Хилэнцгийн ордыг бас зарим хүмүүс бэлэгдэнэ гэж хэлж хилцгээдэг, ярьцгаадаг. За тань зориулагдсан хүн байгаа. Энэ хүн лаг машинтай хүн байж болцсошгүй. Лаг машин хөлөгт хэрэгтэй гэдэг ч юм уу те. Эсвэл зүгээр айгүй ингээ юмыг урагшлуулдаг, хурдан шуурхаа хөдөлгөөнтэй хүн байж болцсошгүй. Эсвэл гадаад байдаг хүн байж болцсошгүй. Гадаадаас тань руу нисэж ирэхээр зорж байгаа. Эсвэл та хоёр хамтдаа нэг оронд байдаг өгөөд хамтдаа нэг орноос нөгөө орн руу нүүнэ гэж ярьдаг төрлийн хүмүүс ч гэж болцсошгүй. Ерөөсөө яаж амар олон төрлийн мэдээлэл гарч ирж байна. Цагаан машинтай хүнжлэж яах юм те. Хамт нүүж орж ирнэ л гэж яах юм гэдэг юм маш их хөдөлгөөнтэй ингээд юм зогсон яах юм бэ харилцаа урагшлахгүй гэж байгаа юм бол биш тий. Тэгээ яг хажууд байгаа ингээл үүдгэртэй мэдрэмжийг төрүүлж байгаа хүн гэвэл биш. За the Hanged Man болохоор энэ хүн нь ерөөсөө шинэ харах үнцэг тий таны харах үнцэгт нээлттэй байгаа хүнийг илтгэнэ. Тэг ингээд яг одоо энэ хүнд ийм зөрүүдэлдэг ингээ ийм чи ийм л ахгүй юу гэдэг ч юм уу тий шинжлэх ухаан л үнэн байхгүй юу гэдэг ийм хүн байж болно. Ингээд жоо зөрүүдэж болно. Гэхдээ энэ зөрүүд занаа тавиад за нэрээ гэд бодоод үзэл зүгээр ч юм уу сүнслэг зүйлсийг бодоод үзэл зүгээр ч юм уу гэсэн шиг эсвэл за би нэрийн ажилла болоод өөр ажилд орвол зүгээр ч юм уу гэдэг юм амьдралд нь нөлөө бүхий ийм тэг зөрүүдэлж болох үед зүйлсийг ядаж жоохон хэмжээнд ч болтугай өөрчлөх ядаж жоохон хэмжээнд ч болтугай өөрөөр бодож ингээ өөр перспективээр харах таны перспектив таны харах үнцгээр харахад бол нээлттэй хаалттай бус нээлттэй тийм хүн байна гэж харагдаж байна. За бас дээрээс нь энэ хүн үнэхээр царайлаг үнэхээр танд халуухан санагдах болно. Амар гоё биетэй. Энэ хүний бие нь танд үнэхээр таалагдах болно. Тэгэд энэ хүн өөрөө таны амьдралд ингэж орж ирэх болно. Өөрөө хичээгээд гэдэг ч юм өөрөө ингээд тийм хоёлаа нийлэмэлийгээд хөдөлгөөнөө хийх болно гэж харагдаж байна. Тэгээ яг одоо хөдөлгөөнөө хийхгүй байгаа шалтгаан, яг одоо нийлэхгүй байгаа шалтгаан гэхэлэр энэ хүн Hanged Man үе буюу ингээд өөрийнхөө харах үнцгийг өөрчилж байгаа, өөрийнхөө дотоод хүнийг өөрчилж байгаа тий өөртөө өөрчлөлт шинжилтийг хийж байгаатай холбоотой. Тэгээд яг одоо амьдралд нь үнэхээр их ахиц урагшлалт явж байгаа, дэвшилтүүд явж байгаа. Тэгээд энэ ахиц дэвшилтүүд нь газардаагүй байна тий газардаагүй. Тэгэхээр шууд утгаараа энэ хүн Монголдо ирээгүй гэдэг ч юм уу. Шууд утгаараа таны оронд ирээгүй гэдэг ч юм уу. Тийм утгатай байж болно. Шууд утгаараа газардаагүй, газарлах нь олдоогүй байгаа учраас хийх юм өрнөж байгаа юм амьдралд нь тохиож байгаа гой зүйлсүүд хэрэгтэй зүйлсүүд, шаардлагатай зүйлсүүд зөндөө тохиож байгаа учраас айгүй хөдөлгөөнтэй байгаа хүн байна. За энэ хүний
яг одоогийн байдал бөгөөд энэ хүмүүс юу хийж байна вэ гэдэг дээр нарийн харж өгье. King of Wands. За, автагаа холбоотой асуудлуудтай нүүр тулж байгаа. Яг одоо энэ хүний амьдралд тохиож байгаа энэ үр хөдөлгөөн, өөрчлөлтгийн зүйлс нь голцоо авттай нь холбоотой. Автагаа яг ямар харилцаатай байсан тий? Тэгээд автагаа холбоотой асуудал дээр үнэхээр гацангаа байдалд орцсон, урагшгүй, наашгүй болсон. Энэ асуудлуудтай нүүр тулахад ерөөд бол бэлтэж байгаа энэ diary issues гэдэг ч юм уу те энэ асуудлуудыг ангаахтаа бэлтэж байгаа айгу нүүр тулж байгаа энийг өөрөө бүрэн ухамсарлаагүй байж болно. Гэтэ яг одоо амьдралд тохиож байгаа зүйлсүүд нь дандаа ааваасаа авсан шарах, ааваасаа мэдэрсэн зүйлсүүд энэ зүйлстэй холбоотой тэгээ аавтайгаа гоё дурсамжтай хүн биш байж болно. За тэгээд энэ аавынхын асуудал нь яг одоо дараагаар нь илэрч иж болцсошгүй хэрвээ ямар нэгэн компанид ажилладаг болвол хин нэгэн дарга захирлын дор ажилладаг болвол аавынхын асуудлыг нь дарга нь өөрөөрөө илэрхийлж төлөөлүүлж ангаахт нэмэр болж иж болцсошгүй. Гэхдээ энэ бодит амьдрал дээр дарга нь өөртөө муухай харцах хин нэгэн эрэгтэй хүндтэй дарангуулж дээрлүүлж байгаа юм шиг хин нэгэн муухай эрэгтэй хүнтэй ингэж уулзраа болж байгаа юм шиг харагдах болно. За тэгээд group number 3-ыг сонгосон маш цөөхөн хүмүүсийн хувьд таны хүүхдтэй хүн байж болно, хүүхдүүдтэй хүн байж болно. Хэрвээ тийм бол өөрөө хүүхдүүдийнхээ төлөө би чи ямар эцэг ямар их нь үлээ гэдэг ийм мэдрэмжүүдийгээ сайн зэгцэлж байгаа. Ийм гацанга байдалд орсон тийм ингээ наашгүй болсон асуудлуудыг зэгцэлж байгаа, учирнэлж байгаа гэсэн энерги бол яалтчгүй харагдаж байна. За та энэ хүнтэй хизээ нийлэх вэ гэдгийг хараад өгье. Энэ хүнтэй хизээ хэдийн хугацаанд нийлэх вэ? Хоёрын тав үнэхээр ойрхон байна тий. 2 хоног 2-7 хоног. It is progressing well now. Яг одоо гоё штэ. Яг одоо л нийлцсэн байна штэ. Рүүнээр яг одоо нийлцсэн байгаа юм шүү гэсэн юм хөзөр бол яг шууд утгаараа гарч ирж байна. It is progressing well now. За нийлээгүй яг үнэхээр чин сэтгэлээсээ хүнтэйгээ нийлээгүй байгаа хүмүүсийн хувьд бол та хоёр яг одооноос хамтдаа байгаа гэдгийг та ухаарах хэрэгтэй. Энэ хүн бол бараг таны их хэрдэл мөн гэдэг ч юм уу. Яг таны хүн мөн, таны хүн мөн. Та хоёр салаагүй салах боломжгүй, салшгүй харилцаа. Энэ бол сүнсний харилцаа тий. Тэгээд энийгээ та ухаарах юм бол бараг одооноос ч нэгдэлд орох боломжтой байгаад байна. Тэгээ угаасаа та хоёр нийлэх нь тодорхой болцсон. Ойлгомжтой болсон. Энэ бол асуух, санаа зовох ийм асуудал бол биш ээ гэж харагдаж байна. 2-7 хоног гэж гарч ирсэн байна. За танилцж нийлэхэд хамтдаа байхад юу садаа болж байгаа вэ гэдгийг хараад өгье. Хоёрын харилцаанд садаа болж байгаа зүйлсийг хараад өгье. Opposition. Jupiter abundance мөнгө санхутай хөрөнгөтэй холбоотой зүйлс те хөрөнгө санхүү болохгүй байна, ажил болохгүй байна гэсэн энерги байна. Confrontation. За тэгээд окей. Яг ажил санхүүгийн тал дээр асуудлыг үүсгэж байгаа нөлөөтэй нүүр тулахаас айгаад байгаа. Тэгээ өөрийн амар амгалан, өөрийн хангалуун баялаг эд баялагтай баялагдана. Асуудлыг үүсгэж байгаа зүйлтэй нүүр тулахгүй гэж жоохон avoid гэдэг байгаа цухтагаад байгаа нь бол аюу тум асуудлыг үүсгэж байна. Тэ энэ нь шууд утгаараа хин нэгэн хүн байж болно. Тэг ингээ ажилтан садаалдаг хүн гэдэг ч юм аа. За эсвэл өөрийн муу зуршил эсвэл ямар нэгэн дотоод айдас мэдрэмж байж болно. Би баян байх хэрэг байхгүй гэдэг ч юм уу те. Эсвэл ингээ баян байх юм бол ингээ чинь гэдэг юм айдас гэдэг ч юм уу те. Мөнгө санхүү яг хангалуун амьдрал, хангалуун сайхан аз жаргалтай. Бүр ингээ бялхсан, ингээ идсэн, уусан ингээ бүр үнэхээр ийм нэг амьдрал байдаг та. Энэ амьдралыг хүртэх эрх танд байгаа, тэр хүн өөртөө байгаа гэж боддог уу? Та тэгж боддог уу? Хэрвээ тэгж бодож чаддаггүй болвол яагаад тэгж бодож чаддаггүй гэдэг зүйлсүүдээ нүүр тулаараа энэ зүйлсийг анаагаараа гэдэг мэдээлэл сахиус ба сүнсний ертөнцөөс нь орж ирж байна. Харин астралаас орж ирж байгаа мэдээлэл гэх юм бол мөнгө санхүүгийнхаа цоорхой болоод байгаа хин нэгэн хүн нөлөө танд байна тийм шууд таны идэх ёстой зүйлсийг өөр хүн идэт байгаа ийм нөлөө байна. Энэ тэ та нүүр тул зориудаар мэдж байгаа хэрнээ нүүр тулахгүй байгаа тийм энэ асуудлыг үүсгэж байна.
гэж хэлж өгч байна шүү. За групп номер 3 уншлагын эхнийхнээс ингээ боллоо. Одоо нэмэлтийг нь авах юм бол нэмэлт дээр нь илүү гүн сүнслэг асуултуудыг, сонирхолтой асуултуудыг, тэгээ синхронтой холбоотой асуултуудыг нь харж өгнө. За тэгээ нэмэлтийг амаарч санагдаж байгаа, сониуч цан шүтэлж байгаа, тэгээ энерги санхүүж бэлэн байгаа болвол нэмэлт хэсэг дээр нь тань зориулсан мэдээлэл үнэхээр их арвин байгаа гэсэн үг юм шүү. Хэрэг бичлэгийн энэ өндөрлөд өөр зүйл сонирхмоор санагдаж байгаа бол сон баяхэр сахиус гэд YouTube-ийн маань бичлэгийн саналаа ороод скроллдж агаад хамгийн татагдсан мэдээллийг бичлэгийг харах юм бол тэнцээ танд зориулсан арвин мэдээлэл байгаа юм шүү. За нэмэлтийг авахаар бол чат бичих шаардлага байхгүй шууд комент ба description хэсэглөө ороод хүүхээ гэж шууд үзэх боломжтой. Бэлэн байгаа. За тэгэхээр туу удахгүй болцъё. Баярлалаа.